هيك محتكتيرن حجنا قلت برضو ورا تحيان ورا عباس تحيان فيليبي هاير عباس شنو يدور ترى سامي وندري مثل تاوك ترى محتكتير ما تشاط حد صندق في كل شيء ما شكتين حصلت في كهجة صندق عراج الحير تيجين دارا مانا إن باغمان تحيات أحسن عن غرض ونرسات ما أتم دارسن Харин Монголын үндэсний сахим өмгийн албаны удирдлагууд болж Бүкетийн Азийн элсний наадамд Улсын хорны төлөөлөл оролцох сахим өмгийн тамирчдыг тус наадамд оролцож чадахгүй төрөөд байгаа гэж үзэж байгаа. Монголын сахим өмгийн албаа болон бусад хүмүүст Монголын үндэсний сахим өмгийн албаны ерөнхийлөгч Эрдэнэ ийм тайлбар өгч байна. Үндэсний олимпийн хороонд ямар шаардлагатай байсан гэхэд таавар гадагшаа сахим өмгийн холбооны одоо үйл ажиллагаа шүүхэс ингээд хоригдчоод байхад таавар яагаад энэ холбоог одоо холбооны нэрдээ тамирчдыг явуулаад байгаа юм бэ? Гэсэн Бүкетийн одоо тэр элсний наадамд явахчаа тамирчдын асуудлыг бол Монголын үндэсний олимпийн хороо өөрийнхөө нэрээр явуулах боломжтой. Өөрийнхөө нэрээр явуулах боломжтой. Гэтэл зориул улс төр болгоод хэн нэгэ Эрдэнэ гэдэг хүн боловсчих юм шиг. Би хэзээш Бүкетийн дагуулчдыг битээ явуулах хэлээгүй. Өөрөөр хэлбэл бусад спортын мэдээлэлээс хураангуйлан бэлтгэх